Амьдралын Бенто. Намайг дүнгэж 1-р ангид орохчээл ээж маань өөр хүн дагаж аа бид хоёрыг орхин явлаа. Аав ээж хоёр маань сарсан гэсэн үг л дээ. Баг байсан болохоор учрыг нь ойлгоцгүй гараад аллан ээжигээ гаргаж өгсөн юмдаг. Бүтүүн бараг автагаа амьдралын нухчааг давах хувь заяандаа эвлэрхээс үр аргагүй чаахан байлаа би. Ээж минь байхгүй болохоор гэрийн ажил, хоол унд гээд бүгдийг аав минь шатлаараа л хийж байжээ. Нэг ёсондоо аавынхаа хийсэн хоолоор би үди зэрэгтэй хүн шиг хүн болсон гэсэн үг. Хүний дурсамж гэж үргэлжил алдаа, бас гимшил уучлал байдаг хон. Юувэ гэхээр өдөр бүр бэлдэж өгдөг аавын бенто, сургууль дээр өдөр идэх хоол, оройн хоол гээд бүгд амт муутай хоолоо давхааргүй байдаг байлаа. Жахаан байж аавтайгаа зурж шарсан өндгийг нь газар унгааж хайчж явлаа. 3-р ангид ороход ч бас яг ичил аавын хийсэн бентог ам хөргөлгүй хогийн савнд хайчихна. Харин 3-р цагийн цайны цагаар сургуулаас өгдөг боов шоохон идээд гидэс арай гэж цатгалан болдог байлаа. Хичээл тараад гэртээ ирж аавда хоосон бентоны сава үзүүлэхэд ихэд баярлан, "Минийхөө сайн хөө, хоолоо бүгдийг идэжээ" химэн намайг магтан баярладаг байсан юм. Үнэн дээр би хоолны талаар хэлж зүрхлэхгүй байлаа. Тэнэгч байж. Гэтэл 5-р ангид орсон жил ангийн багш гэрээр ирж аавтай уулзлаа. Миний хоолоо идэдгүйг, хоолоо хайдаг тухай бүгдийг аавд минь хэлж орхилоо. Уурлаж намайг загнах болов уу гэсэн тэгсэнгүй. Харин ихэд бодол усан гүнээ санаалцсан. Моргу зүйл хийж байсан болохоор аавынхаа царайг харч чадалгүй бушуухан хүнжилдэг шургалаа. Нойр хүртгвэ. Заавал ааваасаа уучлал гуйх ёстой гэж бодон гал тогооны өрөөний хаалхыг зөөлөн онгоолгоход урагдж халтсарсан хоолны ном, хоосон цинхэр өнгийн бентоны сав хоёрыг хараад аав минь уйлж зогслоо. Ямар их буруу юм хийснэ тэгэхэд би ойлгоч, өөртөө хатуу чанг зогсож заавал аавынхаа хоолыг идэх хэрэгтэй гэж дотроо шийдлээ. Аавы минь энэ үлэмс надад том сэрүүлэг болсон юм да. Би аваасаа уучлал гуйх зүрх хөрсөнгүй эргээд орондоо орлоо. Өөрийн ирэхгүй хүнжил дотроо аваасаа уучлал ирэн уйлж хэвтлээ. Маргааш өдрөөс эхлэн аавын хийсэн хоолыг үлдээлгүй идлээ. Дараа нь сургуулаа амжилт тайд үргэж хүлээ. Намайг их сургууль төгсөгчл аав минь эмнэлэгт ходоотны хавдартай химэн онштоор хевтсэн. Өвчн нь хүндэрсэн яах чаргагүй цаг үе. Тэгэхэд аавынхаа толгоо гэлэн уучлалт хүн. Таны хийж байсан хоол энэ дэлхийн хамгийн сайхан амттай хоол шүү аваа гэхэд аав минь амьсгалаан татаж байсан ч нулимс тань дээрээ инээв хилж байсан юм да. Тийм ээ. Амьдралын зовлон шаргалт хинч сөхөрдөгч. Үнийгээ давж гарах сэтгэл хийгээд уучлал заавал байх ёстой юм шиг. Аавуудын хийсэн хоол амтгүйч. Тэр хоолн дотор амьдрал тэр аяараа багтаж явдаг юм шиг надад санагддаг юм.